We are heading to quarry, my friend. Bye. Хоосон болно солон. Equipment. Нас юу ч алах.
저기 저기 봐봐. 어서 좀 그냥 왔어. 이리 앉아. 이리 접수 가져. 또 하나 더 보여줘. 아니, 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 아, 아드레날린. 유비. 맞다, 출산. 오자.
чи юм чинь юу вэ? А одоо олсон тэр талаас нь бодчихдаг лээс. Хоосон л нөхөр байсан юм байна дүү, над шиг. Алах нэ. Анас бутсан байсан. Спрессор магнум. Энэ ч амаргүй бахан да. Зогс. Сайн байна. Чухлаа шүү. Ничего было. Ой.
Юу гэтлээ даа. Хит зүгээр аа. Харж ийзээ. Надад итэг. Ээ, дарынх нь ямар муу гарч ба. Шуны ард нэг. Мэ! Yes! Юби! Ойрхон байлаа шүү нэрэ. Аа, за тэгэхээр манайх энэ бичлэгийг үзсэн манд та бүхэнд баярлаа. Йоо, ямар амар сандраа. Ойрхон байлаа шүү, тэ. За, тэгэд иймэрхүү. PUBG Solo гейминг бичлэг маань үргэлжилсээр байна. Одоо ч үргэлжлэх болно. Тэгэд надтай хамт төдөгт баярлаа. Дараагийн Solo юм уу, Duo юм уу, Squad бичлэгээр дараа уулзтлаа. Түр баяртай. Юби. Maybe anybody out there hear me.